Хоёр хэргийн эзэн. Хингэргийн тохиороод хэргийн эзэд. Хэргийн эзэд. Энд соёлын цаас аваад. За манай гэр нэг иймэрхүү би сая энэ нэг охин ингээ гуталсаж өмссөн охин. Тэнд нэг гутал тайлж хайсан. Одоо энийг сайн өмсүүлсэн. Одоо тэгээд энийг өмснө гинэ. Мам. Хүүхэд угаасаа ийм байд юм уу? За хий. Опа. Гутал хувц сольж өмсөөлгүй гэд ихэлсэн шүү. За. Опа. Энэ амс өмсөхгүй л нөх усны гутал учраас зуураад ах шиг штэ. За юу ч гэсэн хийчих. Опа. Түл. Чи. За. Энэ нэг нь хаана вэ? Нэг нь хаана вэ? Энийг тайлах юм уу? За. Тэг нэг нь хаана вэ? Чи сая тэр юу ухаал? Сая энэ усны гутлыг өмсөж чад надаар тайлууллаа тэр 90 гуц өмсөж. Сая 0 ороод гараад ирэх хооронд энэ хаа? Тийм. Тий наадах өмсөж. Чи чадах өөрөө өмсөж? Чадах нь хаа? Чи гутал өмсөд төгөлчихэд байгаа шин. Та хараа. Я өмс. Тий. Ээж нь өмсөх юм уу? Ээж нь туслах юм уу? За, хийгээрэй. Хүлээгээрэй. Чи бас гутлаад ирсэн үү? Чи энийг өмсөх юм уу? За маа. Хөөе. Мөнгөлээ. Энийг чи яагаад авч байгаа юм бэ? Энд чинь авдаггүй байхгүй юу? Шүрэг бэрн салгаа хийсэн бах юм. За. Опа. За. Ва. Ачигоин бева. Тий, чи яагаад энийг авцсан? Эч нэнд нь хийгээд үгүй. За. Тавара. Чүр аваад шүү дээ. Тэ аваад л да. За. Тий, чи яагаад авсан? Хөрөг хийж чадах юм уу? Чи яагаад авсан энийг? За, питаа. No. За явах тийш. Вау. Эч нь харъя та. Чүрэн гаваад шүү. Манайха нөө түрүүчийн влог дээр нэлээд буруу ойлголт авсан юм шиг байна. Би одоо тийм буруу ойлгомжгүй яриад байгаа юм болоо. Бага хүмүүс бас
дахиад нүүц юм уу? Дахиад хөдөө гэж хот руу нүүцэн мэдтэй. Дахиад нүүц юм уу? Хөдөө рүү нүүс юм уу? Юу гэсэн үг юм бэ? Айлхаа болчлоо л гэдэг. Би жоохон ойлгомжгүй. Өөртөө болохоор их ойлгомжтой. Ондоо яг ингээд хүндлэнгийн одоо та нар маань үзэхээр нэг жоохон ойлгомжгүйгээр ярьсан юм шиг байна. Тийм ээ. Манайх чи нөгөө нэг хуучин болохоор Стокгольм гэдэг Шведийн нийслэл тэнд амьдарч байсан. Гэхдээ тэр Стокгольм хотын захын дүүрэгт амьдарч байсан баггүй юу? Ер нь бол аюух тийм нам жим ер нь машинаар хотын төвөөс 30-40 минут орчим явдаг. Нэлээд чимээгүй нам гүм тийм захын дүүрэгт амьдарч байсан. Тэгээд Ондоо хот руу ондоо жижигхэн тийм хот руу нүүж ирсэн байгаа. Хотын төв рүү. Одоо юу гэдэг Стокгольм төв тийм том хотоос жижигхэн хот руу гэж хэлэх юм уу да. Тэгж нүүж ирсэн байгаа шүү. Тэгээ баахан хүмүүсийг ойлгомжгүй бах яасан бах шиг л шүү дээ. Аюу олон хүмүүс юу гэсэн үг юм бэ? Дахиад нүс юм уу? Юусаа ойлгохгүй. Яаж яриад байгаа юм бэ гэж. Чөөр аваад ийштэй. Чөөр аваад байгаа эцтэй наатахаа ээж нь хийж өгөхөр. Битээ аваад л та. Энэ готлмол сальж өмссөн хүүхэн юм байна. Жижиг готлолдохгүй бол үүднээс том готлнууд олоод өмсчдэг. Нэг хүүхэн нэг ширхэг байна. Өглөөний минь анхал өглөөний минь сандал дээрээс шовоогод хараад байгаа. Мөглөө өглөөний минь миний хүнд тийм үү? За. Бид гурав ах их хоёрыгаа хүргэж өгчөөд нэг Volkswagen засварын газар дээр ирчээд чинь яагаад ирсэн бэ гэвэл энэ 100 нөгөө нэг миний машиныг юун дээр цусгал дээр бензин колонкны ингээд цусгал дээр байж хахад юу яагаад нэг машин харахгүйгээр ухраад урдаас орцсон байхгүй юу. Тэгээ уртл нь ингээд жоохон хонхоцсон. Тэгээ тэрийгээ засварт өгөхгүйд цаг авцсан байсан. Тэгээ цаг автахгүй байсаар агаад одоо өгч чинь. Одоо л өгч чинь. Тэгээд ингээд юуны машин ингээ асаангууд airbag-ны ингээ гэрэл хасаад байгаа байхгүй. Airbag-ны ингээ гэрэл хасаад airbag нь ч юм уу тэгээ уртлын жоохон ингээ хонхоцсон байгаа. Тэрийгээ засуулна. Тэгээд ямар ч сан хүсний машин авах хэрэгтэй. Бой миний хүүхдэд ээж надад хангалттай хийж бараад байгаа. Ямар мохор бараад юм бэ? Ээж наавь хүүхдэд. За ингээд нөө машина хөсөлгөөд тэр цагаан машиныг хөсөлж байна. Машина өгчлөө. Тэгээ Еврокараас машин застал төр зур унах машин хөсөлсөн. Тэгээд энэ хөсөлсний бүх мөнгийг нөгөө тал гэдэг чинь манай машиныг мөргсөн тэр эзний компани үгүй юу гэдэг вэ? Даатгал ингээд төлөх юм байна. Тэг ямар ч гэсэн нөгөө би ингээд олон хүүхэдтэй тэгээд нөгөө том машин хэрэгтэй гэсэн чинь ашгүй яг манай машин шиг. Гэхдээ энэ сүүлийн үеийнх нь байна. Бас автомат хаалга малган автомат юм байна. За ямар ч гэсэн нэг нэлээ хөөрхөн машинтай болох нэ очиод ямар ч гэсэн юугаа яагаад. Хөөе. Хүүхдтэйгээ хэргийг суулгах юм та. Энэ мөнгөлөө ингээд хотол тэсгэхгүй. Хотол талаа авчих юм ямар ч штэ. За хэдүүлээ яаж суудлаа өгсөрөх вэ? За юу ч гэсэн суугаад явъя да. За миний машины хаана яагаад юу яасан бэ гэвэл
Одоо яг ингээ харагдана. Тэр ингээ хонхоцсон байгаа. Яг номерын дээрээ энэ шинэл авчихсан. Аргашаа болохоор ингээ хонхоцсон. Энд хогийн гэрэл ингээ хонхоцсон. Энийг бодлоо. Тэгээд хамтыг мэдхгүй байна. Ямар ч гэсэн машинаа ингээ үлдээчлээ. Еврокар машин түрээсэлж тэгээд энэ миний одоо түрээсэлсэн машин байна. Тэгээд сая сүхэн болохоор машиныхаа нөгөө сив зурагцсан юм байна уу? Бичлэг аваарай гинэ. Тэгэхгүй бол дараа нь тэгсэн байна гэдэг юу яаштай гэж. Тэгээд би ямар ч гэсэн зурагцсан уугүй юу? Хонхоосон юу байна? Бичлэг хийгээд тхий 21,000 км явсан. Тийм шин миний машины юм сүүлийн үеийнхэн загвар байна. Ямар ч гэсэн миний нүдээр бол ямар ч тийм юу алгуу. Зураас мараас алгуу. Гэт баримттай гэт. За явъя хүүхдүүдээ. Гэлгүй явъя. Энд ингээд суудлаа холцсон. Бид гурав. Тэ яаж яхад усан бороо таарчих юм. Бороотой байна шүү. Энд үрсүүдээ 21,000 км явсан. Энэ нь бол шин. Миний машин чинь 50,000 км явсан. Бас шин штэ. За явъя. So
Ээж нь одоохон дуслаа. За яа. Ээж нь дуслаа. Анхуулаа. Чи юу ингэдэ? Анхуулаа. Юу ингэдэ? Ээж чи юу ингэдэ? Үгүй. Би ч сая чамд гурлаа өгсөн шүү дээ миний ааваа. Би ч сая гурлаа өгсөн. Хаана юм гурлчаа? Оо чи хөнгөлөд дэр гიშгэлээ. Баярлалаа. Хой, хай. Good. Ээж нь дуслаа. Надыг сүхэ ажилд явахаасаа өмнө хоол хийгээд нэг хоол пийчээд явчихвал айгүй сайн байна. Хоол хиймээрээ өглөө ер нь Жисмийн Маркус өгчөөд яг юу хийхээ автлаа амар завтай байгаа гэдэг. Ерөөсөө би чамаа юу хийхийг ойлгохгүй нэг хоол хийчихвэл айгүй сайн байна гэдэг аахгүй юу? За. Бэли. Ирсэн чи миний нарын хоол хийж байгаа байдал ер нь бас нэг иймэрхүү л юм. Хоол хийвэл би нэг иймэрхүү л юм да. Энэ их чинь наацдаг байхгүй юу? Хөөе анхуулаа. Үуй. Анхуулаа. Хэмнээ энэ анхуулаа хараарай. Майсадэшу энэ анхуулаа хараарай. Аш майсан юм бэ? Бэлэрэ. Анхуулаа бэлэрэ. За. Тэгээд би болохоор ингээд нэг ямар нөхцөлд яаж шүүхэн хоол хийдгээ бас харуулах гад за бас миний өр бас ингээд нэгнүүгээр ингээд ар хударгаар нэг иймэрхүү л байдгийн штэ чи ар хударгаар нэг энэ чи иймэрхүү л байдгийн жоохон чимэг болж байгаа л очоод гонгноо зуурчдаг байхгүй юу. Тэрийг мэдхгүй танаа аав чинь хаал хийжилтэй ингээд байдаг аахгүй юу. Өглөө 8:30 8:20-с Жисмийн Маркусын хичээл нь ордог аахгүй юу. Тэгээд өглөө бид нөр 7-аас ирээд тэгээд 8-ын үед цагаан уучаад энэ хоёрыг хөргөж өгөхөөр явдгийг бид тавуулаа цуг гараад тэгээ яг 8:30 үед буцаж гэртээ ирдэг аахгүй юу. Тэгээ өдөр Жисмийн Маркусыг авах нь 1 цагаас авдаг. Тэгээд хийсхүйгийн үед болохоор надад яг 8:30-аас 1 цаг хүртэл юу ч хийхгүйстэй ингээд байж идэг. Тэрнийхээ тэгээд чи хоол хийх зам чам байгаа штэ. Чи хоол хийчихтэй гэдэг. Зөвхөн болохоор орой яг нэг ажилласаа ирээд тэгээ яг энэ 4 хүүхэдтэй хүү хаа гэж ингээд нөгөө түүхтэй л ах шиг. Тэгээ оройныхоо хоолыг хийх гэхээр амар хэцүү байгаад байна гинэ. Тэгээ оройны хоол нээтрээ гэж зурлаад дуус 8:30 гэж дуусчаа гинэ. Тэр минь цэвэрлээд хүүхдүүдийнхээ хоол өнгийг өгөөд тэгээ яг надыг өдөр хоол хийчихвэл аюу амар байна. Чи хоол хийгээд илтээчлээ л гэдэг байгаа. Тэгээ би яг нэг удаа хоол хийгээд ер нь ямар шүүхэн байдгийг бичээд үлдээе гэж бодлоо. Ми хувач. За, хоёлаа баса хувач. Хураасаа үс. Энэ усны готлны хоббитэй нөхөхтэй.
Мөхөлээ. Байхгүй байхгүй. Үнэхээр баярлалаа энэ тавчиг аав. Тавчиг нэгээр авч явах байл л да. Хөөсэй. Нэг нь усны готлын аав бит, нэг нь тавчгийн аав бит. Болчихлоо чи юу? Заасаас дуурахаар ирж байгаа байхгүй. Чи тавчгаар тавлах болж ин дөө. Нэг нь усны ботлоор тоглоод, усны ботлоор өсөөстэй. Нөгөөх нь дандаа тавцаг өсөөстэй. Тавцгаар тоглоод дөө. Тэмээ? За 6:30 минут болж байна. Амралтын өдөр байна. Амралтын өдөр байна да. Би тэр сая гадуур гараад галт салхилаад Аава Маркус 2 сакс тоглоод би тэр салхилаад тэгээ орж ирж байна. Айгу жиндөө байдаг болчихжээ бас гадаа. Тэмээ? Тэмээ миний ураа. Push! Tuhtiin butangata. Jangan saski asi. Oi, jam ini kau tuling kecu. Ini sasak irчиштэй минь. Энэ намхгал ингэдэг байхгүй юу? Ингэдэг ахгүй чи. Энэ саасаг байгаа. Энэ өнгөлөгийн саасаг. Ja. Ja. Акуле. Сани. Энэ юу хийж байгаа вэ миний ахаа? Памперснаас за гарч гэж худлаа яриад яах вэ зүгээр. Тэгтээ нэг өдрийн цагаар памперсгүй ингээд гошокн дээр суудаг болчихвол их зүгээр ах юм да. Тийм ээ? За. Ингээд нөгөө нэг анхуулаа гошокн дээр ингээд суулгахаар нэг жоохон байж байгаа шихгүй бахгүй мөртлөө уурлаад босдог байхгүй юу. Тэгээ жоохон байж байгаад өмдөндөө шийдчихнэ. Тэ?
Яаж сурахгүй? Хэвчлээ чи. Нэг шээгээд нэг кошокон дээр шээгээд баяр үргээ гэд нэг онгорочвол уулна болох гээд энэ чи их онгороо өгөх таахгүй. Жохон онгорочвол даанч шээхгүй байна уу? Тэгээ нөө нэг яг босчоод энэгээр явж явахдаа шийчээд. Яаж энэ кошокон дээр нэг шээлгээл тэгээ онгорочмоор хаа. Тим дадлах хийж. Тэгээ манай хоёр чинь памперсны эрлэг штэ угаасаа. Зас нэг памперс аваад ер нь нэг 5 хонжийн нэг памперс. Тэгээд жоохон памперснаас өдрийн цагаар ядаж гэртээгаа хугацаанд кошокондоо суугаас очвол их мөнгө хэмнэх гээд шүү. Ээж нь сайхан орсон дараа унтъя да. Тэгээд блогтойгоо хамт байсанд баярлалаа. Бүгдээрээ сайхан амраарай. Бай сайхан амарцгаарай. Ингээд энэ удаагийнхаа улагийг дуусгая. Сайхан амраарай.